Үзэгчид ээ. Funny Music хөгжмийн хөгжөөл нэвтрүүлгийн баярын дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр манай баярын дугаарт бүтээн байгуулалт хөгжлийн сан хадгаламж зээлийн орчооны хадгаламж эзэмшигчид оролцож байна. За, ингээд Funny Music хөгжмийн нэвтрүүлгийн эхний шат эхэлж байна. Хөгжим, please. Бөмбөг дэлбэрвэл аюултай гэж бүсгүй сэтгэл шаналан бай. Бөмбөг дэлбэрвэл аюултай гэж бүлтгэр хүүхдүүд шивнэн бай. Бэмбэг бэмбэг. Тийм ээ, энэ бол алдаа, энэ бол алдаа. Гурав дахь оролцогч маань бөмбөг гэж үгийг буруу хэллээ. Юу вэ? Бэмбэг. Та бөмбөг гэж хэлсэнгүй. Ой, хөтлөгч тэгвэл байраа сольж сууж болох уу? Энэ 31 өдөр та нарт олгох хамгийн том эрх юм аа. За, тэгээ тэгээ. За, байраа сольж. Аа, за, та яаж. За. Ээ, тэ нэрээ бодно шүү. За, одоо алдахгүй шүү. Үгүй. Бөмбөг дэлбэрвэл аюултай гэж бүсгүй сэтгэл шаналан бай. Бөмбөг дэлбэрвэл аюултай гэж бүлтгэр хүүхдүүд шивнэн бай. Бөмбөг. Бөмбөг. Бэмбэг дэлбэр. Оо, оо, оо. Энэ нутгийн аялах талихтай нэг яах вэ? Ингээ дөрөв дэх оролцогч маань бөмбөг гэж үгийг бас л буруу хэллээ. Үгүй нэг бөмбөг гэдэг цэвэрхэн хэлээд хэлдэг. Бэмбэг чинь бэмбэг гэхгүй юу гэмэ. За, дахиад байраа сольё, байраа сольё. За, байраа сольё. Үгүй, дуугаа сольё тэгэх үү? Дуугаа. Энэ бол 31-ний орой эдлэх зөвхөн та нарын эрх болно. Дураараа болцгоо. Дунд цөмгөөрөө зурцгаа. Хамгийн ихэд. Анхаарцгаагаарай. Хадгаламж зээлийн оршооны хадгаламж эзэмшигчид ээ. Нэг байна уу, байна уу? Хөгжмийг өгье. Энэ бол өөрсдийн хүслээр сонгосон ая юм аа. Бөрөлөг бэмбэг. Оо! Энд чи бас бөмбөгтэй юм биш тий. Бөмбөгтэй юм байна. Энэ бол эдний сонгосон ая юм аа. Яг уу. Одоо яах вэ чи одоо? Наа бэмбэг бэмбэг. Өөр дуу байгаа юм уу? Өөр дуугаа. Энэ бол та нарын хүсэл. Энэ бол 31-ний өдөр та нарт олгох өөр дуу. Өөр байр юм аа. Оролцогчд маань ахин байраа солилоо. Хөөрхийдөө бэмбэг хаашаа явах нь цөмөөрөө харцгаая. Үгүй би наад эхэлж нэг сууя л даа чи дуулмаар байж. Удахгүй та хоёр дээр очин мэдвүү. За за. За, ингээд оролцогчд маань нэгдүгээр үедээ амжилтгүй оролцлоо. Хоёрдугаар үедээ амжилттай оролцоно гэдэгт итгэж байна. За, бүгд чи амжилтсан. За за. Ая сонгоогүй та бүхэн Цэнхэр дурдан альчуур. Цэнхэр дурдан альчуураа. Цэцэг навчаар гоёлоо. За за. Оо оо, гурав дахь оролцогч маань үгийг мартсан тул алдаа нь тооцлоо. Яах вэ? Байж байгаа бид нар бодъё. За, яг одоо юм. Цээжний амраг юу гэдэг лээ? Бодохлоор Чамаараа шүү дээ. Цээжний амрагаа санахаараа. Аяыг солих уу, хэвээр нь үлдээх үү? Хэвээр нь. Хэвээр хэвээр. Одоо үгээ санал. Аяыг өгье. Үгээ л Тийч шүү. Бусад хадгаламж найдвар баатар. Хадгаламж эзэмшигчид харж байгаа шүү. Өгч байна. Цэнхэр дурдан альчуураа. Цэцэг навчаар гоёлоо. Цэцэг Цэгийг. Гурав дахь оролцогч маань өнгө алдсан тул алдаанд мөн тооцлоо. Уул нь гоё тууштай бүгдийг дуулах. Харин тийм ээ, бөмбөг бөмбөг байхгүй шүү дээ. Чи чадах юм уу? Чадах чадах. За, аль сүүлийн удаа нэг үзье. За, ахиад чадахгүй ард нь хүн байж шүү. Дахиад нэг үзье. Ингээд нэлээн маргалдсанаас ахин эхлэхээр боллоо. Үр дүнгийн Шинэ жилийн өдөр шүү. Цэнхэр дурдан альчуураа. Цэцэг навчаар гоёлоо. Цэцэг. Ау. Хүй. Гурав дахь оролцогч маань өнгө алдах бурухайлдан уналаа. Баатар хөө. үе маань Баатар хүү ухаалцсанаар төгслөө. 3 дугаар үеийн нэг онцлог маань дууг мөр мөрөөр нь биш, үг үгээр нь давнуулан дуулах юм аа. Аяыг сонсгоё. Амин насны Далай Долгионоо. Я юу вэ? Хо хе хе. Гурав дахь оролцогч маань Алдав. Болооч, болооч. Funny Music нэвтрүүлгийн Манайх энэ хүнээ гаргачих. Гаргачих. Энэ хүнээ гаргачих. Энэ яа дөрвөлөө үлдчихлээ. Оо е. Энэ бол 31-ний орой учраас та бүгд давуу эрхийг олгоё. За ингээд 3 дугаар үе маань бас л Баатар хүүгийн алдаагаар өндөрлөлөө. Нэвтрүүлгийн төгсгөлд оролцогчд маань мэндчилгээ дэвшүүлж байна. За ингээд бүтээн байгуулах хөгжлийн сан хадгаламж зээлийн хоршооны нийт хадгаламж эзэмшигчдэд бидний зүгээс та бүхэндээ шинэ жилийн баярт зориулж мэндчилгээ дэвшүүлэх гэж байна. Сайхан баярлалаа. Нарийн цэнгэх нас гэж зүтгэлээ гэгээрээ. Ганц амьдрах хорвоо гэж байдгаагүй бараараа. Энэ үеэс эхлэх түүхийг Гэрэлтээгээр хамтдаа бичицгээе. Цугтаа цаг хугацаа мөрөөдөөрөө хамтдаа туулцгаая. Амьдралаа төсөөлж суухад дуу шиг гайхав санагдлаа. Цохор байгаа болохоор бүх юм сайхан. Окей. Гутрахгүй, ухрахгүй, сайхан амьдрахыг хүсэж байна. Уцахгүй, цушгүй, би чинь үеийн залуус тийм ээ. Дундаж гиндих бишээ. Рок бүгд тийшээ. Бидний үеийн хүч, би чинь үеийн залуус, бид нар дуртай дуу шүү. Дууны өмнө чи шүү. Амьдрал үнэхээр цаг шүү. Энэ бол миний үе, энэ бол бидний үе, Тийм шүү. За ингээд эрхэм хүндэт үзэгчид ээ. Funny Music хөгжмийн нэвтрүүлэг үүгээр өндөрлөж байна. Эрхэм хүндэт үзэгч та бүхэндээ ирж буй шинэ ондоо аз жаргалаар дүүрэн бэлгэж явахын үлзий ерөөлийг өргөн дэвшүүлье.